Намайг Джек Шонков гэдэг. Хүүхэдтэйгээ харилцах хамгийн шилдэг арга бол хамт тоглох гэдгийг та мэдэх үү? Хүүхдийн тархийг хөгжүүлнэ гэхээр их сүртэй сонсогдож магадгүй. Гэхдээ та битгий хайгаарай. Хүүхэд өсгөн гэдэг шинжлэх ухаан гэхээс илүү урлаг юм. Намайг доктор Джек Шонков гэдэг. Энэ бол тоглоомор дамжуулан хүүхдийн тархийг хөгжүүлэх сэдэвтэй ээж аав зориулсан миний хичээл юм. Хүүхдийн бүр бага наснд нь тохиолдсон үйл явдал, харилцаж байгаа дотн хүмүүс хүүхдийн тархины хөгжлийг бүрэлдүүлдэг гэж хэлж болно. Эрт үеийн хөгжил нь тухайн хүүхдийн сурах чадвар, зан авир, бие бэлдэр болон оюуны хөгжилд нь уул мөрөө үлдээдэг. Иймд эрт үеийн хөгжил их чухал үе юм. Аав ээжүүд хүүхдийнхээ тархийг хөгжүүлэхийн тулд дараах аргыг хэрэглэж болно. Энэ нь хүүхдэд таньж мэдэх, хүүхдийн өгч буй дохиог ойлгож мэдэх буюу өгөх авах харилцаанд орохыг хэлнэ. Өгөх авах харилцааны нэг сайн тал нь ээж аав хүүхдтэйгээ харилцан үйлдэл хийхэд оршин. Хүүхэд шулганах, инээх, ямар нэг үйлдэл хийх тоолонд нь та хариу үйлдэл үзүүлнэ. Жишээ нь хүүхэд нэг дуу аваа гаргахад та яг тэр дуу авааг нь өөдөөс нь давтаж болно. Хүүхэд нэг тээшээ гараараа заахад та тэр зүг рүү нь хараад тэгээд дараа нь өөр лүгээ гараараа зааж болно. Ийм харилцан үйлдэл хамгийн чухал. Энэ харилцааг хүүхэд ч эхлүүлж болно, аав ээж ч эхлүүлж болно. Ямар хариу үйлдэл хийх нь хамгийн чухал юм. Бага насны хүүхэд тоглож байхдаа хамгийн их юм сурдаг. Тоглож байхдаа хүүхэд шин зүйлийг олж нээдэг, бас сурч мэддэг. Нэг үйлдэл хийхэд хариуд нь өөр зүйл болдгийг тоглоомор дамжуулан хүүхэд ойлгож авдаг юм. Тоглоом тоглох нь дэлхийн ертөнцтэй танилцах боломж юм. Тиймээс тоглоом тоглох эрүүл, аюулгүй орчин хүүхэдэд бүрдүүлж өгөх хэрэгтэй. Аав ээжүүд хүүхдтэйгээ ихэвчлэн өгөх авах зарчмаар хүүхдтэйгээ тоглодог. Зарим тоглоомыг хүүхэд ганцаараа тоглож болно. Өгөх авах харилцаана их амархан, хөнгөн, хөгжилтэй гэж та ойлгох хэрэгтэй. Хүүхдэд хооллож, хувц инсэлж, эсвэл усанд оруулж байхдаа тоглоом тоглож болно. Энэ бүх боломжийг ашиглан тоглоом тоглож, аав ээж хүүхэд бие биенээсээ харилцан суралцах хэрэгтэй. Хамгийн энгийнээр тайлбарлавал зүгээр хүүхэд рүүгээ инээмсэглэх биш, үргэлжлүүлэн тоглож, хүүхдийн тархины үйл ажиллагааг дэмжих хэрэгтэй. Хүүхдийг няраа байхад нь харах, сонсох мэдрэмжээр нь дамжуулан харилцдаг. Хүүхдийнхээ нүд рүү харж, харилцсан холбоо үүсгэж, хүүхдийнхээ хэрэгцээ шаардлагыг мэдэрдэг байх хэрэгтэй. Зарим нэг тоглоомын жишээнээс хэлж өгье. Хүмүүс энийг тоглоом гэж бодохгүй байж магад. Гэхдээ эдгээр нь тоглоом юм. Нүрээ даавуугаар боож нуугдж тоглох, миний хүү хаа байна, энд байна гэж тоглох. Алгаа ташиж дуулах, миний хүү том болж юу, том болсон байна гэж алгаа ташин дуулах. Энэ мэт тоглоомуд хүүхдийг өөртөө итгэлтэй болгож хөгжүүлдэг. Нуугдж тоглоход л хүүхэд юм сурч байдаг юм. Яагаад таныг нуугдаад гарч ирэх болгонд хүүхэд баясаж инээдэг вэ? Нэгд, хүүхэд аав ээжтэйгээ их дотн холбоо үүсгэж байгаа юм. Хоёрд, ямар нэгэн зүйл алга болсон ч буцаад гарч ирдэг, хаа нэг газар байгаа гэдгийг тэд ойлгож авдаг. Хэрэв хүүхэд тоглоомоо үргэлжлүүлэн тоглох гэдвэвэл тэр чинь учир шалтгаантай. Тэр учир нь хүүхдийн тарих түүнд би шин зүйл сурч байна, надад шин зүйл сурах гоё байна гэдэг мэдээллийг дамжуулж байгаа гэсэн үг юм.
Тэгэхэр миний хүүхэд юу хийх дуртай вэ гэж өөрөөс асуув. Тэгэд яагаад хүүхэд түүний хийх дуртай байдгийг бодож үзв. Хариулт нь үргэлж нэг. Энэ нь таны хүүхдийн тархийг хөгжүүлж байдаг.